хүнээс хараад тус хүн зурталгүй. За дээр нь бол цаг хугацаа. Аймаг сумын иргэдийн төлөвчдийн хурлын нийт төлөөлөгчдийн 52% нь анх удаа сонгогдсон төлөөлөгчд байна. Төлөөлөгчийн үйл ажиллагаанд ард түмэн үнэлэлт өгөхөөс гадна төлөөлөгчийн улс төрийн үйл ажиллагаа 4 жилээр хязгаарлагдахгүй, мэдлэгтэйгээр сайн ажиллаж чадвалаа дараагийн жилүүдэд сонгогдох боломжтой. Иймийн тулд төлөөлөгчдөд тал талын мэдлэгтэй тухайн орон нутагт ямар асуудал байна вэ гэдгийг зөв томьёолж төсөв үндсэн чиглэлд суулгаж чадах хэмжээний чадвартай иргэдийнхээ оролцоог хангаж чаддаг байх нь хамгийн чухал юм а. Энэ байдлыг харгалзан аймгийн иргэдийн төлөвчдийн хурлаас сумын иргэдийн төлөвчдийн хурлын төлөөлөгчид ажлын албаны албан хаагчдыг бүсчилсэн уулзалт зөвлөгөөнийг энэ сарын 23-ны өдөр Өндөр Улаан сумаас эхлүүллээ. Өндөр Улаан суманд хангаад захир тариад чулууд гэсэн баруун 5 сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид ажлын албаны албан хаагчид оролцжээ. Яагаад энэ уулзалтыг Өндөр Улаан суманд бүсчил зохион байгуулваа гэвэл манай хойд Өндөр Улаан сум бол Арангай аймгийнхаа хөдөө аж ахуй аялал жуулчлал хөгжүүлэх ийм боломжтой, ийм нөөцтэй, ийм даваа талтай ийм бүс байгаа. Тэгэхээр энэ 5 сумын иргэдийн хурлын төлөөлөгчнөө сумын удирдлагуудыг нэгтгэн бүсийн арга хэмжээ зохион байгууллаа. Тэгэхээр энэ 1 жилийн хугацаанд бол сумууд ажлынхаа зөв чигээ тогтоосон. За алдаж онож мөн ямар зүйл дээр алдаж байна, ямар дээр онж байна гэдэг ерөнхийдөө ажлынхаа багцааг авсан тийм ээ. Ийм жил болж өнгөрсөн учраас бид нар цаашид ер нь нутгийн өрөөдөрдөх байгууллага юу иргэдийн хурлаас шийдвэр гаргахад иргэдийн хурлын төлөөлөгч салбарын тийм ээ анхан шатны мэдлэгтэй байх мөн салбар дэвшүүлсэн зорилтыг бас ойлгодог байх гэдэг юм уу. Ийм чиглэлээр өнөөдрийн сургалт гэхээс илүү уулзалт мэдээллийг зохион байгууллаа. Сумын хурлын төлөөлөгчдөөс бараг 70% нь шинээр сонгогдсон төлөөлөгчд байгаа. Үүнээс эмэгтэй төлөөлөгчд нь 40%. Тэгээ бид нэр төлөөлөгчтэйгээ үйл ажиллагаа дэмжих сургалтыг 2-3 удаа зохион байгуулж төлөөлөгчд ер нь нэлээд идэвхтэй хамрагдж байгаа. Саяны өнөөдрийн бүсийн үйл ажиллагаанд бас багийн хуралдааны дарга нарыг манай сумаас нэлээд хамруулж авчирсан. Энэ жил анхны төлөөлөгчөөр сонгогдсон байгаа. Тэгээд мэдэхгүй юм их байлаа. Өнөөдрийн сургалтнаас жишээлбэл орон нутгийн хөгжлийн сангаар яасан тохиолдолд заавал бид нар батлах ёстой юм бэ? Төлөөлөгч нар батлах ёстой юм бэ гэдэг юу бас мэдэж авлаа. Тань сургалтнаар их олон зүйл мэдж авлаа. Тэгээд тэрийг сум орон нутагтаа хэрэгжүүлж санаа авахар олон зүйл олж явлаа. Маш хэрэгтэй сургалт болж байна. Энэхүү уулзалт зөвлөгөө нь сумдын иргэдийн төлөвчдийн хурлаа төлөөлөгчийн ажлын албыг чадварчуулах, мэдээлэлээр хангах, гэмтэргээс өвчлөн сэргийлэх салбарын ажлыг орон нутагт зохион байгуулах, сумын иргэдийн төлөвчдийн хурал ажлын албаны дотоод ажлын талаар заавар зөвлөмж өгөх, арга зүйн дэмжлэг үзүүлэх зорилготой юм а. Аймгийн прокурорын газраас түлхүү үлдэгдэж байгаа гэмтэрэг зөрчлийн талаар цагдаагийн газраас залилах цахим залилан малын улгай, гэр бүлийн хүчирхээлийн тухай, шүүхээс шүүхэд нэхэмжлэг хэрхэн гаргах тухай хувь хүний хөгжил, иргэдийн төлөөлөгчдийн хурлаас иргэдийн хурлын төлөөллийн мэдээлэл, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал ажлын албаны үйл ажиллагаанд анхаарах асуудлууд, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэр гаргахад юг анхаарах вэ зэрэгт дэлгэрэнгүй мэдээлэл өгч ажиллажээ. Энэ уулзалт зөвлөгөөний нэг хэсэг нь орон нутагт тулгамдсан асуудал шийдвэрлэх арга зам сэдвүүд хэлэлцүүлэг байлаа. Хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүн Аюулгүй байд гадаад бодлогын байнгын орооны дарга Тэмүүлэн, инх цэцэг, аймгийн цаг дарга Цэр Найдмад нар оролцож мэдээлэл хариулт өгсөн байна. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал төлөөлөгч ажлын алба хаагчдыг чадварчуулах урд хойд төвийн бүсийн уулзалтууд ирэх 3, 4, 5 дугаар саруудад болно.